Мэргэжлийн зөв сонгох нь таны ирээдүйн амьдралын баталгаа. Талах нарийн бовчин. Өглөөний 4 цаг болж байна. Дээрээ Вантахуагийн ажил эхэлж байна. Тэр өглөө эртлэн босох ёстой нэгэн мэрэгжил суралцж байна. Өвөл 100 жилийн аль чөлөрөлд цаг агаарын ямар ч нөхцөлд ургах нарнаас өмнө босч ажилдаа явах ёстой. Эхний 3 цаг тэр нэгэн ажилчнтайгаа хамт талах, бүлчиг, нарийн боов, зууш зэргийг хийж 7 цаг гэхэд бүтээгдэхүүнээ худалдаанд нийлүүлэх ёстой. Талхны маш олон нэр төрөл жор байдаг. Харин энэ зуурмгаар энгийн уламжлалт талх хийж байна. Том жижиг айлч талхны үйлдвэрт машинаар болон гараар хийх ажлууд байдаг. Берн Харт энд талх нарийн боовыг гараар хийхэд суралцсан. Тэр өөрийн шин сурсан жорыг машинаар хэрхэн үйлдвэрлэдгийг мэдж, тэрэнд суралцах ёстой. Энд 5-6 шигрэг жимсийг нэг талхан дээр тавьбал тохиромжтой. Амттай гоё харагдаж байгаа үз. Тийм байна, ойлголоо. Талх нарийн боовч нь гарын урд үе тэгээс гадна нарийн боов, бялуу, десерт хийхэд уран нарийн мэдрэмж байх ёстой. Харж байна уу? Амттай харагдаж байгаа үз те. Одоо ялалзуулагчийг хийнэ. Эхний удаа бас дахин нэг удаа ялалзуулагчийг зацъя. Та яагаад талхчин болсон бэ? Сургуулаа төгсгөөд үйлдвэрт 7 хоног дадлаг хийсэн. Тэгээд сургуультай эхлүүлж одоо хүртэл 3 дахь жилдээ энэ мэрэгжилд суралцаад сайхан байна. Дараа нь мэрэгжлэрээ ажиллана да. Талхчин болох хүн ямар давуу талтай байх ёстой талаар үйлдвэрлэл хариуцсан дарга Лото Шредер ярьж байна. Талх нарийн боовчин болох гэж байгаа хүн математикт сайн, цээжээр сайн бодож чаддаг байх ёстой. Энэ нь талх нарийн боовны жорыг түргэн хугацаанд тооцоолоход хэрэгтэй байт юм л да. Бас хүнсний бүтээгдэхүүний талаар сайн мэдлэгтэй, итгэлтэй, цаг нарийн барьдаг байх ёстой. Бэрэван одоо маргаашийн улаан буудаан талхны зуурмгийг нэгэн ажилтнтай хамт бэлтгэж байна. Энэний өмнө талхны жорын дагуу орцыг нарийн тооцож, шаардлагатай материалыг заасан хэмжээгээр нь машинд оруулах ёстой. Шаардлагатай бол материалын хэмжээг нарийн тооцоолох ёстой. Агуулгах дугаа материал нь автоматар компьютерт өгөгдсөн хэмжээгээр машинд орно. Нэмэлт орцыг ажилчин өөрөө гараараа хэмжиж хийх ёстой. Бэлэн болсон зуурмгийг хийх тогоог тэргэн дээр байрлуулж байна. Бусад орцыг гар жингээр хэмжиж шийдэг. Энд нэмж 2 кг өсгөгч, мянга 100 грамм маргарин, хоёр 6 кг эсхэгч хийж байна. 74 кг гурил автоматар тогоонд дүүргэлээ. Одоо усаал нэмж хийх ёстой. Зуурмаг бэлэн болж байна. Ингээд тусна хэмжиж бэлдсэн бусад орцыг нэмж хийнэ. Тэр давчлуур дээр дарахад машин ажиллана. Энэ машинаар зуурмгийг хольдог. Одоо талхаа барихад бэлэн боллоо. Бэраван төрөл бүрийн талхны жигних хугацааг сайн мэддэг болсон байна. Талхчин болох эхний алхам нь энэ мэрэгжлийн сургалт юм. Олон жилийн ажлын туршлага хөрөмдүүлж байд цаашдаа мастер талх нарийн боовчин болдог. Мастерын зэрэг авснаар хуваараа бие дааж талх нарийн боовны цех ажилуулах зэрэгтэй болно. Эсвэл аль нэгэн хүнсний үйлдвэрт удирдах ажилтнаар ажиллаж болох юм. Энэ тухай Лото Шредер ярьж байна.
Мастрын зэрэгтэй хүн нарийн боовны цехийн дарга аж нэгэн үйлдвэрт үйлдвэрлэл хариуцсан ажилтан эсвэл талх нарийн боовны техникчээр ажиллаж болно. Томоохон үйлдвэрт чанар шалгагчаар ажиллахч боломж байдаг. Энэ мэрэгжил бол ирээдүйтэй сайхан мэрэгжил юм аа. Одоо 7 цаг болох гэж байна. Бэреван шинэхэн талха лангуун дээр авчирч байна. Хаан тавих уу? Арын том сагсанд хийчихтэй. Бэреван талха сагсанд өрж байна. Үзэмчтэйгээр бүтээгдэхүүнээ өрж байрлуулан худалдах нь бас л тэрний мэрэгжлийн нэг хэсэг юм. Хэрэглэгч хараад л шууд худалдан авахар талхыг үрсэн байх хэрэгтэй шүү. Ойлгосноо? Би нэг сэтгэлээсээ хийсэн шүү.